За, сайн байцгаана уу? Яриа сонсогч юм уу те? Сонсож байна, сонсож байна. Дарга. Сонсож байна, сонсож байна. Ярай. Байна уу? Байна уу, сонсож байна, яваа. Байна уу? Байна, сонсож байна, яраарэ. Загчаа явуу. За, надад нэг 5 асуулт байгаа маа. За, нэгдүгürt бол яг хоо сая одон дай гишүүний санаа зовж байгаа асуулт бол бас үнсэлгүй маа гэж хэлж байгаа юм. Зөвөр бид нар бол мөнгөгүйтэй олчоор вакцины оруулж ирэх байгаа мó, олдох байгаа юм даа гэж шүү дээ. Жугаас олдсон муу байгаа болохоор өнөөдрийн нөхцөл байдлыг дэлхийд даяар яг адилхан байгаа юм. А харин ч манайх яг вакцины хэмжүүлэлтээ хэвдэг яг энэ шин оюун эрдэнэ сайдын засгийн газрын хувьд вакцины хэмжүүлэлт маш хурцтай гарч уурхаа явуулж байгаа үгүй бол сайшааж хүлээж авч байгаа маа. Гэхдээ надад нэг 5 асуулт байна. Энэ жилийн хувьд бол одоо бид чинь нэлээ бас хүнд ийм жил байхаар харагдаад байна л да. Тиймээс одоо бид энэ 10 их наяд хөтөлбөрийг хэрэгжүүлснээр оны эцэг гэж ямар үр дүнд хүрнэ гэж тооцоолж байгаа юм. Манай макро эзэн засгийн тоонууд ямар шоу байдлаар харагдах вэ? Энэ дээр нэг тооцоол хийж байгаа юм байгаа юу? Энийг тэр байж байгаа бол нэг танилцуулаад өгөөч ээ, аль нь боломжтой үү дээ. За, хоёрдугаар асуулт болохоор за энэ ажлын байрыг хадгалах бий болох зорилгоор зорчилж байгаа энэ 2 их найдвар хэдийн хэмжээний ажлын байр хадгалах вэ? Хэдийн хэмжээний ажлын байрыг шинээр бий болох вэ? Энэ дээр тооцоо судалгаа байгаа юу? За, гуравдугаар асуулт болохоор энэ сүүлийн үеийн тоонуудыг харахад манай экспорт бол үндсэндээ бол тэг зөксөлт хийчлээ. Нэг ч машин одоо нүүрс гархаа болчлоо. Тиймээс одоо энэ яг энэ тал дээр ямар арга хэмжээ авч байгаа вэ? Өдөр юу нэг энэ өмнөгийн хариуцсан засгийн газрын бүрэн эрх төлөөлөгч явуулж болдог юм уу? Яг ингээд экспорт гацчихаар одоо бид одоо энэ чинь элчин сайд руу хөөгдөж байгаа. Гэхдээ яг энэ чинь газар дээр нь ажилтдаг хүн хэрэгтэй байна гэж хэлдэг. За, дараагийн асуулт болохоор мөн ялгаагүй одоо бид чинь орон сууцчлах нэлээд том хөтөлбөрүүд яриад яваад байдаг. А гэтэл бас импорт бас ялгаа байхгүй бас үндсэндээ тэг зөксөлт хийчихэд байна. Таваас үлсээ. Гав их шин нэмэлт нэг юм гэж. Гав их шинээ сүлжээ хасаад ахшгүй шүү. Асуултанд хариулж. За, жохлон гшүү. Жохлон сайд. За, аа юу гшний асуултанд хариулъя. За, одоо цэцгийн газраас хэрэгжүүлж байгаа төлөвлөгөөний бүтэнд жилийн эцэст бид ямар махан үзүүлэлт төлөвлөж байна вэ гэж. 2019 оны эцэст буюу ковидын яг өмнөх үеийн тэр бидний хүрсэн төвшөнд хүрье гэсэн ийм зорилт тавьж ажиллаж байгаа. 2019 оны эцэс бол бидний өмнө тооцоолж байсан төсөв дээрээ их сахилгаваттай явъя. Төсвийн алдагдлаа шат дараатаа бууруулъя, зээлжих зэрэглэлээ сайжруулъя. Төв банкны дах валютын нөөцөө дорож 4 тэрбум доллараас дээш барья. Гадаад валюттай харьцах дүрийн ханшаа доктортой байлгая гэсэн ийм зорилтөнд хүрсэн сайн жил байсан. За, тэр хэмжээнд бид хүрж очих ийм зорилготойгоор ажиллаж байгаа. За, инфляцийн төвшин бол мэдээж төв банкны зорилтод 6% дээр барих ёстой. За, эдийн засгийн өсөлтийн хувьд бид нэг энэ оны эцэг гээд өнгөрсөн оны суур дээрээс тооцоол 5-6% дотоод үнэ төвтөний өсөлттэй бай. За, мөн төлбөрийн тэнцлэгээ бол ямар ч байсан эрэг байх ёстой гэсэн
ийм чиглэлээр зорж явж байгаа. Ийм төвшөнд л очий гэж. За, ажлын байрын хувьд бол маш тодорхой. Өнгөрсөн оны макроэкономийн сүүлдүүдийг бид тооцоол хийж үзэхэд 68 мянган ажлын байр алдсан байлаа. 68 мянган ажил хөдөл нэмэгдсэн гэсэн үг. За, энэ төлөвлөгөөний эцэст бид 120 мянган ажлын байраа хадгалж үлдээе гэж байгаа, хамгаалж үлдээе гэж байгаа. Тэрнээс ийм хүнд үед бид ажлын байрыг нэмнэ гэсэн юм тийм худлаа хамгаалт амлалт авч чадахгүй. Харин нэмж ажлын байр алдахгүй, нэмж ажил хөдлөлөө бий болгохгүй одоо байгаа ажлын байраа дэмжиж хамгаалж үлдээе гэсэн ийм зорилттой ажиллаж байгаа. Өөрөөр хэлбэл 120 мянган ажлын байраа хадгалж үлдэх зорилго тавьж ажиллаж байгаа. Өчигдрийн байдлаар 400 тэрэм төгрөгийн 3% ажлын байрыг дэмжих зээл гарсан байна. А үүнд 5000 зээлдэгч хамрагдсан байдیں۔ За, үүний 2156 нь Улаанбаатар хотод, 3744 нь орон нутгийн тийм зээл гарсан байна. За, мөнгөн дүнгээрээ бол 816 тэрбум төгрөгийн 875 аж ахуй нэгж, 189 тэрбум төгрөгийн 5025 бичил бизнес эрхэлдэг, ажил олгодог иргэд энэ зээлийг авчээ. За, үүний ард 11598 ажлын байр одоо хадгалж үлдчих чадлаа гэсэн ийм статистик хэлье. За, экспорт, манай гадаад худалдааны гол орц бол мэдээж одоо нүүрс, гол эрц зүйлийн түүх хийдүүд болчиход байгаа. За, харамсалтай нь урд хэлбэрүүдээр тэр бүс нутгаар энэ цар тахал дэгдсэнтэй холбоотойгоор урдаас татаа уултууд үндсэндээ бараг зогсчиход байгаа. За, бид нэг хоёрын хооронд нэг өдөр хоёр өдөр аргалсан арга хэмжээ авъя гэж бодохгүй байгаа. За, нэлээд дөрвөттэй арга хэмжээ авч урд хөлийн бомтын бүс нутгуудаа ногоон бүс болгоё гэж ингэж зорж байгаа. Өнөөдрөөс Улаанбаатар хотод бүх нийтийн бэлэн байдал зарлж байгаа. Харин тэр хөлийн бүсүүдэд бид 7 өдрийн өмнө бүтэн хөл өрөө тавьсан. За, энэ хугацаанд одоо ногоон бүс болгох Улаанбаатар хот болон бусад одоо голомттой газруудаас тийш иргэдэг зөөвөрлөхгүй байх гэх мэт шаардлагатай бүрэн арга хэмжээнүүдийг авч байна. За, энэ талаараа одоо бүрэн мэдээллийг зоо зохлон гүшүүн нэмэлт юм байна. Тэр их 4 минутаар л явуулаад байгаа л тоо. За, ийм шаардлагатай арга хэмжээнүүдийг авсны үр дүнд эх 7 хоногоос урд төршийн одоо урд бомтуудаар татаа уултууд одоо хэвийн горимдоо орно гэсэн бид нар ийм хүлээлттэй ажиллаж байгаа. За, бүрэн эрх төлөөлөгчийн хувьд бол яг тэр ер нь бол яг тэнд урд засгийн газрыг төлөөлж засгийн газрын институцуудын төлөөллийг одоо базаж бомтын нэгдсэн бодлого явуулдаг ийм зохицуулт бол зайлшгүй шаардлагатай юм байлээ. Гавь гишүүнтэй бол саал нийлж гээд, за, яг хэлбэр нь тэр бүрэн эрх төлөөлөгчгээд өмнө авч ирсэн хэлбрээр явах уу? Эсвэл одоо нөө хуулиар нэгэнт байгаа бүтц болох бомтын зөвлөлөө улам одоо хүчрэгжүүлж, албажуулж ингэж явах уу гэдэг тэр өрийн хугацаанд арга хэмжээ авч шийдвэр гарганаа. За, тэр орон сууцчлах тэр гавь гишүүний минутын дуусаад юу тасарчлаа зүгээр би ингэх ийм асуучсан байх гэж үзэж байна. Орон сууцсан дээр импортын орц нэлээд байдаг. За, энэ дунд арматур. Арматурыг бид харамсалтай дотооддоо үйлдвэрлэдэг байсан хэмжээ мэн тасарчаад байгаа. Дотоодынхоо хэрэгцээг хангалттай одоо үйлдвэрлэл үндсэндээ байхгүй. Бараг хэрэгцээнийхээ 5% нь өрөхгүй үйл ийм үйлдвэрлэл арматур байна. Үндсэндээ 95% нь импортоор очиж байгаа. Үн нэмэгдчихэд байгаа. 1.4 сая байсан байна. Одоо 2.4 сая болчиход байгаа. Үндсэндээ бараг 40% нэмэгдчихэд байна. Энд дэ шаардлагатай арга хэмжээ авахгүй бол яг бодиттой эрсдэл учрана. Ялангуяа энэ жил одоо бид төсөв төр хөрөнгө оруулалт дээр одоо бодиттой эрсдэл учраас ингэж харагдаад байгаа. Одоо засгийн газар дээрний асуудлыг ярьж байгаа. Одоо шийдвэр гаргах хэмжээ бид авнаа. Зөв интернетийн сүлжээ тасалтууд байна. Тэгэхээр танхимаас асуултуудаа эхлэе. Сандгийн бямцагт гэж. За, баярлалаа. Тэгэхээр бас нэг төрийн